Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар Хэнтийн хаа уулын нэрийг Бурхан Алдуул гэж өөрчлөх тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Эцсийн хэлэлцүүлэгтэй холбогдуулж асуултаа гишүүн байсангүй. Иймд Хэнтийн хаа уулын нэрийг Бурхан Алдуул гэж өөрчлөх тухай улсын хурлын тогтоолын төслийг батлахыг дэмжих гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад оролцсон гишүүд 100% дэмжиж байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын чуулганы хуралдаанд танилцуулахар болсон юм а. Үргэлжлүүлэн төв цэвэрлэх байгууламжийн шинжлэх харга хэмжээний талаар холбогдох байгууллагын мэдээллийг сонссон юм. 2016 оны 11-р сарын 9-ний өдөр тус байнгын орооноос төв цэвэрлэх байгууламжийн өнөөгийн байдал хөрөнгө оруулалт сэдэвт хилцүүлгээ зохион байгуулж мэрэгжлийн байгууллагуудад хандсан зөвлөмжийг гаргасан. За энэ удаагийн мэдээлэлч дээрх зөвлөмжийн хүрээнд болж төв цэвэрлэх байгууламжийн талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээтэй танилцлаа. Өнөөдрийг ингээд цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааг харахаар сүүлийн 3 жил үнэхээр одоо энэ лабораторийн шинжилгээгээр энэ цэвэрлэх байгууламжаар усаж ирж байгаа усны чанар бол үнэхээр одоо ямарч мэрэгжлийнч бай одоо бусад хүний үнэхээр одоо бүр гайхширлыг төрүүлж байгаа. Яагаад 3 жил ийм болчихж байгаа? Хоёр шалтгаан байна шарж байгаа. Нэгдүгээр нь Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийг өнгөрсөн 4 жил мэрэгжлийн нэгч боловсөн өчнгөө болгосон байна. Тэгэхээр энэ сүүлийн үеийн орчин цагийн одоо шилдэг технологиор барихын төв цэвэрлэх байгууламж дээр маань ажиллах боловсөн өчн мэрэгжлийн үнэ таанахтууд нэг бас бодолцох хэрэгтэй байхаа гэж бодож байна. Дараа жилийн үдийд өхөд н асууд эхэлчихсэн гүйцэтгэлийн танилцсан. Хэрвээ энийг эхлүүлж чадахгүй бол Барилга хотын байгуултын сайд, байгаль орчны сайд, Улаанбаатар хотын дарга таагуурыг огцруулах асуудлыг яралтай авахаас өөр аргагүй байдал орно. Хурлааны төгсгөлд байнгын орооноос засгийн газар тодорхой үүрэг чиглэл өгөхөөр тогтсон юм а.